Sakın ha. Bundan batırsız. Ay şu odan batırma. Zahit değil ya. Zahit zahit. Şimdi dost kodları. Sakın ben ağız ha. Hey, ongidik ha. Hey, dostunu çakı koy. Ongidik olsun çıkın ha. Sakın batırma. Sakın hatikleri. Gel son da içi diyor vakit ya. Hırç. Ha. Nancı çabın değil miyim? Zah. Yine yüksün de kodun yok. Sayı çakı da vangan adısın. Ki anzara gül. Aha. Neyle öğütürsün. Erdi. Ongidik sakın bakın. Harcak kod buru şeytur gara koyu basa. Нэг охин бүр бас үсрэ алдсангс манай онцгой байж байгаа очиж аварсангс чи штэ тийм хүчийн амьдрал ийм сайхан амьдрал юунда гутдаг байна аа чи штэ манай онцгой байж байгаа мундаг юм аа хилээд явах уу яа яа тэгэл манай бит хоёрын мэр ичих юм бит хоёр гутрангууд байгаа штэ тийм штэ хоё штэ энэ монгол улсын цонхыг хийвэн гоож байгаа бит хоёр дугаа чуай компани нэр юу вэ спайнаа шинэл яа яа энэ хотод нэр өнгөрсөн жил их юм боллоо Тэгсэн шүү дээ. Ямар юм хэлэх болсон доо. Маш ажиллаж байгаа юм шиг. Чи дэр нэг дооч хүүхэд гарлаа. Эй. Ингээл. За, та бүхэндээ 15 раунд төрүүлгийн 13 дахь асуулт. Та Японсод, та Японсод ширээний хүүхэн хийжсэн гэсэн тэр талаараа ярихгүй юу? Тэр тийм хамаатай юу те? Гэхдээ үзэгчдийн сонирх байх байх. Би тэр талаар ярьмаагүй. Ширээний хүүхэн гэж яг юу хийдгийг? Гэхдээ би харин тэр талаар ярьмаагүй нь үгүй зөвхөн. Үгүй та яг ярьчихгүй. Гэхдээ яг хэд хүн ер нь гадаадад ажиллаж амьдраа сурч боловсруулж байхдаа ажил хийдэг үсттэй. Гэхдээ тэгэл би ажил хийсэн яасан? Яг юу ямар ажил хийсэн? Та яг юу гэж ойлгоод байгаа юм? Ширээний хүүхэн яг юу хийдгийг? Юу хийх үед ингээд зочныгоо сайхан дайлаад будаа хөдүүлээд араас нь цахи уулгаад тэгэл байдаг штэ. Гэхдээ та нэг л бүгд хийдэг дээ. За за. Та нэг дуусчих. Би дуулмаргүй. Нэг дуусчих. Би өнөөдөр дуусах гэж энд ирээгүй төхөө. Та нэг олон олон хийх гоё дуудаа гэсэн шинэ жил болж байна. Та үзэгчтэй зөвлөө нэг дуу. Би дуулмаргүй. Аяндас шинэ жилгээд миний клипүүд зурагтаар гарна цай. Та нэг дуусчих. Би дуулмаргүй. Та нэг дуусчих л бай. Би өнөөдөр дуусах гэж энд ирээгүй заяо. Би таны урилгыг хүлээж аваад энд ирсэн. Асуултанд хариулах гэж ирсэн. Та тэрний оронд тэр дансандаа сая сая доллар хийгээд марцсан тэр хүмүүсээ дуулаад ямар балиар нэвтрэл би орохгүй юм. Баг нэг хөшөө. Бас нэг цинзүүргүй яриа. Цинзүүргүй яриа. Тэр дарга ороод аа. А тийм. Даргаыг ороход аа. Юу хэлэх чиг ороход аа. Тэр үг зингээ суц. Танаас нэг юм асууя. За. Та монголчуудад яг нэг тийм усаагаар мэд хэрэгтэй. Нэг хоёр үг хэлэхгүй юу? Тэгэхээр би монголоо зүудэл сэддэг. Шинэ онд үгүй та хоёр та хоёр үг хэлчихгүй эдэрте тэргүй та орой бас монгол төмөндөө үг хэлэн аа тий нэг хоёр биш үучлараа хоёр яг ус агаар мэт хэрэгтэй өдний цагт яг тийм ус агаар мэт хэрэгтэй үг хэлчихгүй та ус агаар биш яг монголын ард түмэнд хүн болгонд хэрэгтэй яг энэ цаг үед хэрэгтэй нэг үг хэрэгтэй байна нари гэсэн юм шудрын байтал Ямар гоё үг вэ? Баярлалаа танд. Ястай гоё. Аа тэгэхээр таны зарим хүмүүс бас ярьж гин барьж гин гэдэг. Гэтэл их цөөн тийм ээ. Гэтэл та яг өнөөдөр яг одоо ямар нэгэн тийм үйлдэл хийвэл яах вэ? Yes! Гоё юм. Залуулаг сайхан харагдчихэ. Гэтэл би судалсан юучлаараа. Би судалдаг юм л та. Судлаад судлаад тэгээд та ингэсэн байж тээ. Наадмаар та монголчуудаа их гоё хөгжөөсөн шүү дээ туг тойроод гүүгээд тэгээд тэр үйлдэлээ нэг энд хийчихвэл яаж вэ болох юм уу тэгээд болгүй яах вэ ямар гоё юм бэ баярлаа баярлаа танд ёстой гоё баярлаа баярлаа та сууж бол манай зинзүүргүй яриа нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөө баярлаа ирэх өмдөө уулзцгаая баярлаа танд баярлаа танд ч баярлаа зүгээр зүгээр яа бурхам тийм дүүгүүрээ тоглоход хөдөлтэй бол ямстай ямстай ярихгүй га гайгүй хоо гайгүй ухаа тоо ч өөр үгүй шүү дээ мөн ууш тийм нөгөө гүндэ за бо ингэ жага байл ордог зүйлэх тэр их би их гоё шүү би энэ хордор би ирсэн чи зүгээр чи зүгээр чи зүгээр чи зүгээр л та би ирсэн чи зүгээр чи арай хөрхөн байна уу Я хөрхөн байна уу? Чад. За ингээд өнөөдөр шинэ жил болж байна.
Тэгэхээр хүн болгон шинэ жилийг одоо бүгдээрээ сайхан тэмдэглэж байгаа. Одоо дэлхийн даяараа Трамп хүртэл одоо мис их нэртэйгээ тэмдэглэж байгаа. Би бас мис их нэртэйгээ тэмдэглэж байна. Тэгэхээр бид нар бол би бол өөрөө бол Трамптай надаас бол авах юм бол олон байгаа. Бид хоёр бол ойрлцоо гэж бодож байгаа. Яагаад жижиг намаас өнөөдөр одоо мис их нэртэй хүн одоо ерөнхийлөгч болов? Тэгээд эхнэрээ яриадах юм. Энэ шинэ жилийн Мөртөө шинэ жил ярьж шті. Шинэ жилтэй холбоотой юм. Та өөрөө цагаараа ирчээд яа. Заа. Цагаараа эн чи миний. Уучлаарай эн чи миний жоохон гоцсон. Та болоо хүмүүс харж байгаа. За. За за тэгэр юм байна. За за та зүгээр та. За зөв эн чи миний уучлаарай. Яа тэг энэ арт түмэн харах. Чи яг арт түмэн харах. Чи тэр хамаагүй заа. Та арт түмэн харах. Хүмүүс хараад аль нь царайлгүй ээ гэд бүгд харж байгаа шті. Харах. Зүгээр та зүгээр. Зүгээр ээ эн чи миний чи зүгээр. Зүгээр ээ та заа. Та бүр ийш зогчих шүү дээ хоёр. Гүүш. Гүтэ. Тэр алин царил хүмүүс харгалтай те. Гүчи. Ард түмэнд би бас би бас үхэлж эн чи миний цаг штэ. Би миний цаг. Чиний цаг дуусна. Та битээ чирцэх царилаад те. Заа. Та чи хүний. Чин чи. За тэгэхээр одоо үнэхээр. За тэгэхээр одоо би эсвэл хоёул зэрэг ярь яа шиг. Зэрэг ууг миний цаг. Өнөөдөр чи талтам харгалтай чи. Би хэдэн цаг чиний алин царил хүн ард түмэн харгалтай. Би хэдэн цаг тэрхээ чамаа залах уу гэдэг. Та цагтаа л ир заяа. Би чиний ажилт юм. Би чиний ажилт юм. Би таны цагтаа л хэрэгсэн шүү дээ. За. Би чиний ажилт юм. Өөр өөр та зөө. Дэвтрүүлгээр гарч шүү. Та зөө эсвэл зэрэг ярья шиг. Зэрэг. За ингээд шинэ он шинэ жил болж байна. Үнэхээр гайхалтай. Миний хувьд бол үнэхээр их баяртай байна. Яагаад өнөөдөр би бол мис гэр бүлээ гэр бүлтэйгээ сайн тэмдэг. Яагаад бид хоёр жижиг намаас гарч ирсэн юм бэ? Миний хувьд бол жижиг намаас одоо би яагаад хүмүүс яагаад өнөөдөр тэ өөр нам нэр дэвшгэ очиж байгаа гайхалтай байхгүй юу? Хошороо тэр яагаад бид нар яагаад энэ Монголын төлөө тэ Би өөрийгөө баярлалаа. Цаг назруудаа би бол үнэхээр цас шаргал гоолч дууллаа. Монголоор байгаас ирээч юулсан. Эхлээд би бол миний хувьд өнөөдөр газар газар өөр өөр тэгэл за нэг үгийг хоёул зэрэг хэлчихэд хөө. Шинэ жилийн мэндэ зэрэг хэлчихэд хөө. За тэгээ. Шинэ жилийн мэнд төргий. Өгсөн чи дээр Монгол усд гой гой юм боллоо. Сайн боллоо. Ээ хилээд их үү. Саа чи боллоо. Манайх Олимпиад цайг оролцсон. Ээ наадам боллоо. Яа тэгсэн. Яа за өөрчн. Сонгууд болсон. Миний төрс өдр болсон. За. А чиний хариулт том юмнуудтай зэрэг болсон. Бас баяр үстэй чи. За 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 за. Тэгээ тапан баяр боллоо шүү дээ. Заа дэг залуу чи яах гэдэг вэ? Ай. Эний яг хэрэг яг хэрэг байна. Чи тэгээ миний нэг хариуг. Гэхдээ би яг шийдэ гаргаад байгаа. Чи надад гэрлэг сал тавьсан л та. Гэхдээ би хариугаа дараа хэлээ зэрэг. Гэхдээ юу огё. Хойл юу хэлдэ? Шинэ оны хад өгтөл та тэхүү. Гүй гүй гүй. Чи огё. Яна. Юу вэ? Яна энэ яг ганцхан. Ганцхан надад ирж ирсэхгүй миний араас гүдэх залуухан ба. Тэр яг гарчаа. Тэр чамаг энэ дугаар шарах юм бол өстө болонч өгнөө. Чи явчих. Хилчээ л та хойлоо. Үгүй болохгүй тэр их амар. Чи цохоорох чадвар шил угаадаг хүмүүс юм багцсан байгаа. Бид дамжиж гарчих цаг. За за за. За за за. Үш. Яса. Чи за хитээс бэ? Юу хитэж би ханцар үсэх штэ. Чи хаалга ямар удаан болох юм бэ? Юу ямар удаа гэж чи юу яах гэж намайг хатчих чи би ямар чиний аваад суусан ихлэрч. Би олно зэ тийч өө. Үш. Я нэ миний суц залуу миний хайр залуу ирсэн. Одоо чи яла яг уу чи цохор гарчих. Тэг чи л одоо угаадаг хүмүүс яа тагцсан байгаа заяа. Эний чи яг та. Үшо. Наш. Ой ой ой. Сабаа. Сабаа. Чи яаж юм чи яг чинь хой. Ой ой ой. Хамаа хөдлөх чи хамаа хөдлөх чи. Биш чи яг чинь хой. Тэнцүүний хандлага дуудаад хүч. Ой ой ой. Юу? Наа чи бас юу? Оо балаа юм бэ тань чи яах вэ чи юу чи чи өөр юу чи оо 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 за ичүү даяар за хаяр хой залуучуу даяар юу яа цаха юу яа тэнцэр оо чи энэ талаар чи энэ талаар за за ингээд за найшаа гарч ич аа за ингээд ингээд тэнцэр болчих штэ хэдүүлээ за за хөөй за ингээд юу чи оо оо за чи юу чи чи хайртай заяа хөөй би дүр мөнгө чи хайртай оо би бас нэг залуу байна штэ чи чи юу чи Баа доошо. Нөхөр юм уу? Нөхөр юм уу? За та хоёр балраа шайна уу? За хоёр доошо бодох. А өөр өөр айлын цонхоор оруулъя. Эмдэр эмдэр хэм хэм солигдчих жоо дивтэй байлтай садчууда. За доош туу. Доош нэг wifi тайлгуй. За. За тэр айлэр гаргая. За тэр.
хэлсэн биш дээ инэж байна а ямцтай шүү дээ ороо тэгээ энэ чиг интернет рүү ороод фэйсбүүк ухаараа бүр ингэж орчноо мартчихдаг байхгүй ямар тарицаа байхгүй байхгүй ямцтай за дураараа сайн чөлөөтэй сонгоос олж болно яач ч болно чигрээд хөөе нэг усан дээр отох тэг миний найз болно үсчээд үсчээд над залууга дөрөв өндөг шараад гээлээ шууд шууд хэл мэдөө нэг өндөг шараад гээч суу шараад дөрөв шүмний дөө давс баг хийгрээ гол нь энэ айлын вайфайг салгаж болохгүй тэгэд тэгээд бүх юм ганцаа юу санаач вэ Хилээд тахт. Вай вай тэвэж амдрал мөрлжилдэг аль болохгүй юм чи. За. За баярлалаа. Энэ айл хаалгаар буучих цай. За тэгье. За баярлалаа. За амд ч орлоо шүү найзаа. За. Шинэ оноо сайн хэмдэглээрэй. Шинэ оноо сайн хэмдэглээрэй. Баярлалаа. Шинэ оноо. Хорно буцаад явах дээ залуу болсод байна. Яна. Гой сайхан үерхэд. Яна өвдөд эхэлсэн шүү дээ. Яна. Яна шинэ жилийн өрөө төрөх нэг ялц зургаа тавьчи. Үйн бас хууж. Яна! Оо жин цохож юм. Хөөш яна наад чи. Тэж ав мили. Чи охож юм дээ. Чи мессеж бичээ түрэн дуудаач яаш. Танд яаж шивэнэ туслаараа. Оо чи өвдөд ав. За батал. Би сана хэлгэсэн байна шүү дээ. Юу хаасаа. Тэр их чи өвдөд энэ хой. Дүү чи өвдөд энэ хош. Яна. Адин хүний махта татгач. Ямар сайд нэ татдээ. Яна! Ай тасгид. Өд махта чи сайд ямар хамаатай юм бэ чи. Өвдөн хүн байдгүй. Яна. Яхо. Охин чи өвдөд энэ хош. Наа хаад яхо. Нэг тийм гэсэн дээ. Хоо минь аа төрх рүү аваад яваа. За тийм. Тэгээд би хани махцах ба шүлгийг авчихсан. За тийм. Юу чи над битээ санаа зовоо. Би ажлаа гэлцүүлчихье заяо. Тэгээрэй минь өгч. За. Шинэ жилээр төрхөндөө. За. За за. Ямар ч амь тарцаа байхгүй. Яна. Ха. Юу хэвгүй юу? Юу хэвгүй юу чи? Чи яаж байна чи? Яа та ухнараа. Ой ой за чи. За ёстой болохгүй дүү минь. Чи яаж байна чи? Ана найз залуу нам хайцсан. Тэгээ. Яа та ухнараа. За чи юу ухах чи? Ам солигдох чи чи юу яа? За чи энэ доош ингээд үсэрлээ. Чи түр доор очиод юу болно гэж бодчих яа? Ёстой хүн харахын аргагүй юм болно чи. Ойлгоч чи. Үчи наад хормоо хот чинь яж хам үн чи сүнхөгдөө унаа хүн харах юм. Тэгээ би яах юм яах. Тэгвэл би өмнө нь өсч байгаа тэгээ өсөж чи. Өмд өмсөөд өсрөхөд доо жавхны ат шиг өнө. Хоёр өсч. Дараа тэр цаад хожим ярэс. Манай найз зөвхөн өсөж гинэн байж жавхны ат луга айдл унсан мус чонгшоод луга ч юм уу. Тэгвэл би өөрийнхөө хүнчлэн дараа жаад тэгээ өсөж чи. Хүнчлэн дараад өсрөхөд хүнчил чи энд тэгэл тэр доо чармай л өсөх өнө. Хивэл мэдээлэл чи гаратгүй чи яас онлайн дарж дуусахгүй юм бэ? Өөрийн яач та? Өөрийнхөө гоёлын талаач өмсөж хаад өсөө бүрхэд буурчлагч мек ап хийлгэж байгаа өсөрч хөө. Чи мек ап чи бочгор болоод өсөхөд нүрээрээ унлаа. Эргээ тархал юм. Аслан шиг юм байж ш. Ойлгоч нь. Чи яа би яах вэ? Юу яах вэ? Би амдэрмаргүй байна. Чи ганц залуугаас болч чи болж чи Улаанбаатарыг харта. Ямар олон хүн бай. Энэ байшин, барилга, энэ гэр чийт чамаа нэг хүн гомдоосон байхад үгүй хайрлах олон хүн байгаа шүү дээ ах дүү найз нөхөд аав ээж үгүй ирээдүйн хань чинь хаа нэг газар ажил төрөл хийгээд амьдраач явж юм чи яаж үгүй а суурч боловсроод эсвэл цонг угааж алчаач явж байгаа юм би лөө за за ёстой яа та бас гоё ярих юм аа ах нь сэтгэл судлалын ангийг төгсөөгөө зүгээр сурж ийсэн үгүй би ч юм нэг гоё юм үзэл хийх чи энэ дээр гараа цогс за аха тэгээд аа за нүдэн анараа Одоо гараа алгуурхан дилэг. Алгуурх. Аа за. За одоо тэгээд нүдэн нүдэл. Энэ асуу хүмүүс. Ямар гоё харагдаж байна. Яг далаа шиг байгааз. Тийм. Газар асгатсан сум шүр шиг байгааз тийм. Аа. Ээ. Амьд явах сайхан, амьдрах сайхан, амьдрал бүр гоё штт. Тийм сайхан байдаг гэж. Үнхийг төсөөлж байгаагүй байна. Гоё хөөц. Үнхийг сайхан байна.
Ястаг яа? Та цаах юм аа? А тийм ээ би гэхдээ тэмүүл чи биш шүү. Аа за за тоглосон. Аха. Юу би чамд төгөөлөө төхөө. Жилээ орлоод өгөө. Жилээ ч орлоод төгөө. Болно шүү дээ. Хаша. Тэгвэл хоёлаа өнөөдөр хоёо он гарах уу? Тэгэл хамтдаа он гаргая. Сойлоод муутуулаа. Тэгье. Ямар хоё юм бэ? Дээш. Би чамд гисчих үргэж ирэх заяа. Ийм гоё. Амьд явах сайхан. Амьдрах сайхан. Амьдрал бүр сайхан. Баярлалаа. Ямар сайхан хайр дээ. Нэрээ ингээд дэлхийг харах үнэхээр сайхан шүү. Хүн болгон шин ондоо хайр дурлаар дүүрэн итгэл сэтгэлээр дүүрэн шин угтцгаагаараа да. Ямар сайхан өдөр дээ. Шин оны мэнд хөргий. За чамд чинь юу өгье төв байц. Синобек. Том болоорой. Өсөлтийг чинь дэмжин. Хөөхөн минь. Шин оноо сайхан тэмдэглээрэ. Том болжээ хөргий. Я чекаю, я чекаю.